юм бэ цоно? Энд ч байна. Тэгэхээр Иохан 8-аас дахин уншиж өгье гэж бодсон юм. Аа энд завхарч байгаа баригдсан нэг юм ихтэй тухай гардаг л да. Есүс жидүү уулын дээр бол явж байгаа. Тэг өглөө эрт түүний сүмд дахин ирээд хүмүүс бүгд түнрүүлсгэр тэр цууш тэднийг сургаж эхэлж байгаа. Хуулийн багш нар болон парисеучуд завхарч байгаад баригдсан нэг юм ихтэй авчирад голдоо сосооч. Тэгэхэд тэд Есүст багшаа нэмэгтэй завхарч байхад нь үйлчлэлээр нь барьчлаа. Барьсан нэмэгтэйчүүд рүү чулууш өгдөн гэж мосоги бол тушаасан. Харин та юу гэж хэлэх вэ? Гэцгээ. Тэд Есүсийг буруудах шалтгаан хайханд тул түүнийг сорин ийхүү асууж байгаа. Тэгэхээр эндээс харах юм болол гэтэл Есүс бүхий чуруугаараа гадтдч юу? Бичв. Харин дээр зогсоо зайв асуусан Есүс цэг зогсоод эдэнд та нарын дундаас нүгэлгүй хүн ихлээд энэ нэмэгтэй рүү чулууш өгдөө гэв. Тэд дахин бүхийж газар төчөв. Үнийг сонсоод тэд ахмадуудаа сэтэл нэг нэгээрээ гарч явсаар ганц Есүс үлдчихэ. Үнийг эмэгтэй тэндээ зогсоорлав. Есүс цэг зогсож тэр эмэгтэйд эмэгтэй тэр тэд хаана байна? Чамайг хэн шийтгсэнгүй юу гэсэн тэр эцээ хэн шийтгсэнгүй гэв. Есүс би чамайг шийтгэхгүй. Яв үнээс хойш дахин нүгэлгүй үлдээ гэлээ. Тэгэхээр энд нэг юм харагдав. Би маш олон мессежүүдийг авдаг л да. Маш их шалгалцсан ялангуяа сүмч болгоноос. Тэгээд чулууш хөдөлсөн хүмүүс байдаг сүмчлэн дагаад энэ ингэсэн тэр тэгсэн гэж чулууш хөдөлсөн. Тэгээд яг энэ дэр бол алуулах гэж чулууд шалгах гэж чулууд гэж яг цагаатлах юм бол. Тэгээд Иесус гэм нүгэлтэн чулууш өдөрэй гэж хэлээд аварчж байгаа юм л да нэмэгтэй. Тэгээд Аз уулч нэмэгтэй Иесус руу ирсэн. Одоо асуудал гаргасан тэм хүмүүс байх юм болов уу? Сүмч болгоно уу баг очихоосаа айдаг. Хилчхүй гэж нуудаг. Хийсэн алдааг нь шүүчэн, тэр тэгчэн, чи өсөөгүй итгэж вэ? Чи хин нэг нэр залбирсан уу гэж хэлж байгаа хүмүүс л гарсан. Өнөөдөр бид нар христийн бие. Бурхан үнэхээр нэг үсэн учраас биднэрт бэлэг аваасыг, чадруудыг өгсөн байдаг. Харин Иесус тэгээд тэр бэлэг аваасараа бид нар бусдад үйлчлэх үнэхээр ёстой байдаг. Тэгэхээр хэрвээ зарим номдэр ч юм уу байдаг л та үнэхээр зовсон хүмүүс Иесусээ, Иесусээ гэж орлон ирдэг баг. Иесус яд бол Иесусийг итгэж чадахыг, Иесусийг аварч чадахыг, Иесусийг шүүхгүй, Иесусийг хайрлахыг мэддэг. Иесний нэгүслийн хүч чадлыг мэдхгүйгээсээ дутуу үнснээсээ эсвэл бүр хит мэдснээсээ болж бид нар алдаа гаргадаг. Сайн хит сайн байх нь сайн гэж үздэг зарим хүмүүс. Тэгээд энд муу зүйл байхгүй л даа. Гэтэ илүү байх нь сайн гэж үздэг нь буруу. Нэгүсэл дээр нэмэх нь гэж бичих нь буруу. Нэгүсэл дээр нэмэх нь үйлс гэж бичих нь буруу. Яагаад өгч юу? За ачаа харъя. Онгоцонд бид нэр аялаар явах юм бол 23 кг ачаа хэрэгтэй. Үнэхээр хит их ачаатай байх юм бол тэр зовж дуусан шүү дээ. Аялалд явахдаа үнэхээр олон ачаатай явах нь сайн зүйл л дээ. Хэрэгцээтэй бүх юм харна. Хэрэгтэй. Тийм боловч бид нар хит их ачаатай бол бид нар холын замд явж чадахгүй. Ядарна, онгоцонд хүртэл суулгахгүй, илүү ачааны мөнгө төлнө. Нүдгээ хаана хийх багтаахан мэдхгүй хэцүү байдалд орно. Ялангуяа би аялалд явдаг байсан хүн өвчн текстээ яг зайшгүй хэрэгцээтэй мэд байв. Үнэхээр хэрэгцээтэй юм шиг мөртлөө гоё байхын мөртлөө их хүнд ачаатай байх юм бол тэрийг орхиос арахгүй байдалд ордог. Холын ойлд явах үед бид нар үнэхээр зарим нь өвдөж ядарч цаах үе биенийхээ төлөө ачааг нь хуваалцаж үрдэг байсан бид нар. Зарим нь бүр өвчтөө нэгнээ хүртэл бид нар үргээд нөгөө харин хүнийхээ өвчтөө нэгнийхээ үрж байгаа ачааг бид нар буцааж хуваагаад хувааж аваад үрдэг байсан биенийхээ. Ойлд явах тийм амархан зүйл биш л дээ үнэхээр гоё л доо. Гэтэ бид нар яг зөвхөн хэрэгцээтэй ачаагаа авч явах шаардлагатай байдаг. Тэр учраас бид нар буулгануудыг бид нар ялангуяа тэр христийн үнэхээр миний ачаа хөнгөн гэж хэлсэн байдаг. Илүү янз бүрийн юмудаа үнэхээр заваа тагануудаа надад өгчхөө гэж Иесус хэлсэн байдаг. Би үүрч, үүрцэн гэж хэлсэн байдаг. Тэгэхээр бид нар өөртөө мэдхгүй тэр ичхөр үнэхээр гим нүгэл эсвэл буруутгал гэсэн сонир сонир ачааг үүрээр явж идэг. Ачаа үүрцэн байна гэдгээр оо би ачаа үүрэхгүй шүү дээ би бурханд бүх санаа зовлолт үүрцэн гэж хэлдэг. Гэтэл яг тэр дотор ичхүр буруутгал гэсэн ачнууд байдаг. Үл уучлал гэсэн ачнууд. Тэр яг тэр үл уучлал янз бүрийн тэр зүйл юмс болж байгаа.
Яагаад бид нэр сүм чуулган дотор үнэхээр идгэрч хөлөөлөгдөх гэж баярлаж үнэхээр сэргэн босох гэж ирэх биш, харин зодуул цохиулсан юм шиг болж энэ шарах авна вэ? Бид юу буруу хийж байна? Бид юуг эсвэл дутуу хийж байна? Бид эсвэл юуг илүү хийж байна? Бурхны хийсэн юм дээр юу нэмэх гээд байна вэ гэдгийг сайн бодолцох хэрэгтэй. Тэгэхээр үнэхээр эзний нэгүсэл хангалттай. Төгс зүйл. Үнэхээр төгс зүйл. Бид итгэлээрээ тэр Иесус Христийн нэгүслийг, эзэн Бурхны нэгүслийг хүлээж авдаг. Тэр итгэлгүй бай гэж хэлээгүй. Муу нэгүслийг мэдчих юм бол та үнэхээр буруу амьдарч чадхаа болдог. Нэгүсэл дотор алхаж байгаа хүний амнаас хүнийг муулдаг, шүүдэг юм уу гарахаа болдог. Ягаад гэвэл эзний нэгүслэлтээс зөвхөн талархал орж ирдэг. Кимшил орж ирдэг. Эзний нэгүслийг үнэхээр эзний сайн сайхныг мэдснээр өөртөө ямар муу муухай, ямар өрөвдмөр гэдгийг бид нар мэддэг. Тэгж бодож байгаа хүмүүс өнрөө чулуу шидэж чадахгүй. Энд чулуу шидэж байгаа хүмүүсийн хамгийн том алдаа бол нэгдүгээрт нь бардам байгаа. Тэр эмгтээгээс бид илүү гэж бодсон учраас шүүж байгаа юм. Тэр бурхан бид нар бие биенийгээ битэш өгөрэй гэж хэлсэн үнэхээр. Бид нар бие биенийгээ чулууж битэш. Үнэхээр гим нүгэлгүй, та өөрийгөө гим нүгэлгүй гэж үзэж байгаа чулууш дээр. Тэг үнэхээр гим нүгэлгүй хүн дотор үнэхээр байдаггүй. Нүгэлгүй гэж хэлвэл худлаа гэж хэлсэн байдаг. Тэгвэл бид хин рүү чулууж идэж чадахгүй байх нэ. Засан залруулах гэж оролдож болохгүй боллгүй яах вэ? Гэтэ хайраар. Надад олон эмгтээчүүд ирдэг л дээ. Олон хүмүүс ирдэг. Тим гим нүгэл үлдчихлээ. Тэгээд сүмдөө явсан чи сүмийн хүмүүс агнаад хөөгөө сүмээс хөөгдчихлөө. Эсвэл манай пастор над руу хашгичч орилоод байна. Би үнэхээр яах вэ гэж хэлдэг. Эдгэрсний хадараа тэд нар баярлан хөрөн сүмдөө явдаг. Маш олон хүмүүс бас энэ ба ч юм уу энэ подкаст сонсч болохгүй. Эсвэл читгэжлүүлт хичээл сууж болохгүй гэж хэлдэг. Тэд эзний нэгүсэл хаана вэ? Би ширүү хүүхдийн шүдний өвдөх юм ба шүдний эмч таваад очино. Шүдээ өвдөд бэйжиг ээж нь залбирчихыг. Залбираад нь явахгүй л яах юм. Шүдний эмч тавч очдог. Энэ чинь мэрэгжлийн эмч. Миний хүүхэд ярьж чадахгүй хэлд орохгүй хаа би спич терапист буюу хэл заслын эмч төр очиж исэн. Хүүхэд нь өвдвөл хүмүүс хүүхдээ бариад гүйдэж таасайгүй. Тэдгээр хүмүүсийг ойлгохгүй өсөөгөө итгэжтэр гэж захинах нь болох уу? Тэр бидний нэгүсэл хаана вэ? Тэр эзний нэгүсэл биднийг үнэхээр хүмүүсийн хийж байгаа үйлдэлүүдийг хүртэл уучлахад хүргэдэг. Тэр үнэхээр өнөөдөр дахин амьдсан баярын өдөр. Эзний нэгүсэл дэлхийд аяар тарсан өдөр. Хүн үн цөнтэй биш ээ гэж ярьж байгаа пастрыг би сонссон. Тэгээд үнэхээр Иесус Христ бидний төлөө өгсөн. Христийн амьны үнцэнтэй бид нар. Тэр хүмүүс үнцэнтэй биш юм бол бид нар сайн мэдээ яагаад бүх хүн тарах гэж явах юм бэ? Тэр хүн итгэнүү байна уу? Хүн үнцэнтэй биш гэж юу? Аврал тэр үнэхээр аврагдах зохистой хүн биш гэж юу? Хин нэгэн зовлж байгаа, шандалж байгаа тэр хүмүүсийг эзнийг мэдчихээсэ гэж хүсгчин сэтгэл үнэхээр нэгүслийг мэдэх үед гарч ирдэг. Эзний нэгүсэлд орчосоо миний энэ байгаа нэгүсэл дотор алхачаасаа би надад ямар их гоё юм бэ нэ та нар ч гэсэн нэг хүртчээсэ гэсэндээ бид нар сайн мэдээ ярьдаг. Эзний нэгүсэл амттай. Эзний нэгүсэл амт өнгөтэй. Эзний нэгүсэл бидний гимчл рүү дууддаг. Эзний нэгүсэл бидрийг авардаг. Тэгээд үнэхээр таныг хин нэг рүү чулуу шидэжсэн бол чулуу шидэхэ болиосоо гэж үсэж байна. Өнөөдөр эзний нэгүсэл дотор энэ эмэгтэйтэй хамт сүлдээд би ч гэсэн танд руу ирье Иесусээ гэж Иесус руу очих тэр цаг. Иесус Христ бол үнэхээр жинхэнэ аврагч, үнэн эзэн мөн гэдэг би чин сэтгэлээсээ бүх зүрх сэтгэлээсээ бүх бие махбодоор итгэдэг. Тэгээд миний тэр мэддэг тэр нэгүсэл ч гэсэн та бүхэн бас алхаасаа тэр нэгүслэр өөрийгөө хуучлуулаасаа нэгүслэр эдгэрээсэ гэж би хүсэж байна. Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа.